Манай нэг найз тим шинжилгээ өгсөн чинь тим гарсан гинэ. Тэр зөвөр надад дэлгэрч байгаа. Тэгээд төвчөж юм. Монгол улс жирэмслэлтийн тоо буурсан байхгүй. Хяналтын тоо эсвэргээрээ их нутгаас төрж байгаа хүндрэлтэй жирэмслэлтийн тоо ихссэн байхгүй. Зөв. Сайн тайлбарлаад ингээ гоё сонсоод ярих чинь бас юм бичиж өгсөс заримдаа бас гоё имчилгээ болдог. За өдрийн мэнд төргийн бизнес саунд подкаст сонсогчдод бас үзэгчдэд бизнесийн редактор даваад орж байна. За өнөөдрийн подкастын зочинтойгоо эрүүл мэндийн сэдвээр ярилцсанаа ингээд зочноо танилцуулъя. MD Health Care Center-ийн гүйцэтгэх захирал ерөнхий эмч мөнхтөө ярьсан байна. Өдрийн мэнд төргий. За баярлалаа. За тэгээд подкаст руу орохоос өмнө манай спонсороор ажиллаж байгаа нэг сонирхолтой брэндийг танилцуулъя гэж бодож байна. За Димбэ гээд айргны брэнд манай подкаст хамтарч ярьж байна. Манай подкаст маань ийм айрхтай подкаст болж байгаа гэсэн. За тэгээд булганы модоос гаралтай ийм Димбэ гээд брэнд маань одоо яг нэг ийм айргны яг ардын технологиг юм одоо масс үйлдвэрлэлийн технологиор шилжүүлээд гол нь айрг маань хадгалалт тээвэрлэлтийн маш нарийн гор юм шаарддаг бүтээгдэхүүн учраас яг тэрийг нарийн сахиад ингээд үйлдвэрд нэвтрүүлж байгаа борлуулалт гаргаж байгаа бүтээгдэхүүн. За би өөрөө бол булганы сайхны учраас айргны ам чанарыг бас гайгүй мэднэ. Тэгээ ууж үтсэн айгу гоё айрг байна лээ. Ингээд танд ч бас зөвлөж जैन таваас амсаад үзээрэй гэж хэлж байна. Би бас булганы сайхан шүү дээ. Тийм үү? Тийм манай булганы. Тэгвэл хоёулаа бол тэгээд айргны бол амт чанарыг сайн мэдэх хүмүүс байна. Манай үеэлүүд одоо амьдарч байгаа бас. Тийм үү. Бид нар зондоо очтой. Зөв. За тэгээ нутаг яриул аягүй тэгээ шал өөр подкаст болоо явчих нь тийм. За ингээд ямар ч гэсэн сүлжээ дэлгүүрүүдээр бол гарцсан байгаа маань та бүхэн ингээд аваад амтлаад үзээрэй гэж хэлэх байна. За MD Health Care Center гэдэг төв маань бол таны эмнэлэг маань бол тий. Танаа урайг би харсан эмэгтэйчүүд эрүүл мэндийн ихтгэлтэй түнш гэдэг юмэр байна шүү дээ тий. Яг энийг яг бизнесийн хувьд бол бодож байгаа томьёосон бах. Та зүгээр одоо манай үзэгчдэд яг өөрөө тайлбарлаж өгөх яг юу гэсэн философитой байна. Яг бизнес гэхээсээ илүүтэйгээр эмэгтэй хүний яг өвдсөн үед нь эмчлээд орхих биш. Эрүүл үед нь ч гэсэн хамт байгаад урьдчилан сэргийлэх үзлэгт оруулдаг зөв дадал хөвшлийг бий олгоод ингээд хамтдаа тэр хүнийг эрүүл үед нь ч өвчтөе үед нь ч ингээд байхаг итгэлцэл дээр үндэстэж ийн байг яасан. Ер нь за тэгвэл мэрэгжлийн хүний хувьд юу гэж боддог? Одоо ингээд Монголд ч юм бол ингээд эрүүл мэндийн үйлчлэгээ чинь голдуу өвчнийг ангаах гэдэг тал руу өвдсөн хойно асуудлаа шийдэхийн тулд янз янз арга хэмжээ авдаг. Урьдчилан сэргийлэх сэтгэлгээг ер нь бас юу гэдгийг яаж ер нь суулгавал үр дүнтэй байдгийг. Энд чинь бол эмчлэг урьдчилан сэргийлэх гэдэг хоёр өөр юм сэтгэлгээ майндсет шаардаад байна шүү дээ тий. Яг одоо миний хүсэж байгаа болохоор урьдчилан сэргийлэх үзлэг рүү ер нь бол дандаа чиглэж явж байгаа. Манай дээр авагдж байгаа шинжилгээнүүд, амжилгаанууд, ирж байгаа хүмүүстэй зөвлөж байгаа энэ төр яг эхлээд өвдөд ирсэн байж болно. Тэрнээс хойш дахиад тэр өвчийг сэдрэхгүй харахыг хэлбэр шилжүүлэхгүй байх тий. Одоо тэгээ дараагийнх нь хүндрэлээ сэргийлэх гэдэг дээр бод илүү ач холбогдол өгч одоо энэ дэлхийн дахин дээр улс бусад улсууд тий одоо яаж энэ өвчнөөс урьдчилан сэргийлж гин арт иргэдээ яаж хамгаалж гин гэдэг дээр илүүтэйгээр өвдцэн хойно одоо тэтэргүүл бүхлийн эмч нар эмчлэгтэр судалж байгаа бол би жоохон эсрэг урьдчилан сэргийлэх дээр яах вэ гэдэг дээр илүүтэй жоохон сонирхож судалж төвлөрч ингэж авдаг. Тэгээд одоо энэ урьдчилан сэргийлэхтэр хавдраас урьдчилан сэргийлэх шинжилгээнүүд хүртэл одоо гарчлаа. Тэрийг Монголдос аваад эхэлчлээ. Америк нэгдсэн улсын Illumina гэдэг NGS лаборатори Монголд аль биесний эрхтэйгээр одоо сая лаборатори нэгдээд хавдар урьдчилан цусны хорт хавдраас бусад бүх төрлийн хавдраар урьдчилан сэргийлэх боломжтой болчихж байгаа. Тэгээ Монголд болохоор яг өмнө ингээд эрүүл мэндийн боловсрол өндөртэй, мэдлэгтэй, мөнгөтэй хүмүүстэй нисэж очиод Америкт, Солонгос, Тайванд, Таиландад энэ шинжилгээг Солонгос энэ төр рүү ч одоо хамгийн ойрхон бидний яваад очиод Солонгос байгаа шүү дээ тийм эрүүл мэнд. Тэгэхээр нислэг очиод буудал байрлах байрмаар гэд ингээд тэгээд очиод өвж байгаа өртгийн хувьд бодоод үзэх юм бол Монгол хамаагүй хямдхан авч байгаа. Тэгээ энийг болохоор дэлхийн нийтэд болохоор Анжелина Жолигийн нэрээр ер нь бол мэддэг болсон. Анжелина Жоли энэ шинжилгээг өгснөөр дэлхийд одоо энэ шинжилгээг өгөх хүмүүсийн хамталт шууд 30% нэмэгдсэн. Тэгээ Анжелина Жоли 13 настай багт нь ээж нь хөхний хорт хадраар өнгөрсөн юм билээ. Тэгээд эд яг дэлхийн одоолоо 27 28 настай байх үед нь өөрийгөө юм хөхний хорт хавдар тусаад өгөх гэсэн юм айдас өртөнд байсан юм. Тэгээ тэрэн дээрээ үндэстэд ингээд судалж явж байгаа тийм шинжилгээг олж өгөөд тэгтээ хариу нь бас хөхний хорт хавдар болон өвчний хорт хавдраар үүдэх эрсдэлтэй гэдэг хариу гарсан баг. Тэгээ хөхөө ахвалаад хиймэл хөх хийлгээд тэрнээсээ хойш төрсөн. Тэгээд хянагдаж ингэж явж байгаа цэвэршнийхээ дараа
өндгөвчөө бас ахуулсан. Одоогоор бол одоо энэ эрсдлийг бууруулад ингээд дайжгүй л. Тэгээ нөгөө нэг классик сонгодог инфлюенсер гэх гэж тий. Тэгэхээр одоо энэ бас Монголд ороод ирсэн байгаа. Тэгээ манай эмэгтэйчүүдийн бас хавдрын одоо энэ хөх өндөвч энэ төр чинь ер нь шинж тэмдэг багтаа бүдэг явагддаг хүндээ юм зовир шаналгаа багтаа дандаа хүндэрсэн хойно онцлогдож байгаа. Энэ төгс оншилгоонд л одоо ингэж илэрж байгааг л бид нар илрүүлээд байгаа шүү дээ. Монгол улсын хэмжээнд олвол ер нь бол тий ямраа ч юм уу компьютер ч юм уу нэг юм хийгээд тэрэн дээр хавдрын үүсгэр байна гэдгийг оншилж байгаа л энэ болохоор нөгөө молекул төвшөнд ДНХ-г нь одоо яг төгс оншилгоонд хавдар гэдэг нэг юм жижиг ургацэг шиг юм үүсгэсэн өмнө 3 жилийн өмнө цуснд нь ДНХ-ийн молекулын хуваагдж байгаа генетик хийхин төвшөнд нь олж илрүүлж байгаа байхгүй. Тэгээ гарснараа дахиад одоо ямар юм тариа эмчилгээ бараг таарах уу гэдэг нь хүртэл гарч ирээд байгаа. Ер нь бас манай нийгэмд эмэгтэйчүүд ирээдүйнтэй холбоотой асуудлууд өмнөхөөс бас нэлээд юм жаахан хүчтмэл болчиход байна. Хоёулаа зүгээр яг том зураг өгөхийн тулд ирээдүйнээс хойш нэг энэ байдал маань ер нь яг ямар хөө байна. Одоо тодорхой тоонууд бас гараад ирсэн байна шүү дээ. Эмэгтэйчүүд ирээдүйн гэдэг асуудал маань өмнө ямар яж хаад одоо ямар болчих вэ гэдэг дээр товчхон тоймог үл тийм. Эмэгтэйчүүд бол харьцангуй юм өөрийгөө урьсан сэргийлэх үзлэгт оруулдаг, өдрүүлдэг юм болсон ч гэсэн яг нэг юм гоё соёл бол тогтохгүй байна тийм. Ингээд нэмэгдэж байгаа ч гэсэн тэгэхээр одоо энэ гоё соёлыг өөртөө ингээд нөгөө өгдөг, үүсгдэг юм болох дээр л нэг дуу хоолойгоо хүргэдэг ч юм уу тийм болохоос л гэж бас боддтой. Ер нь зүгээр яг хуу та үйлчлүүлэгчдээсээ янзаардаг байх. Ер нь яг эмэгтэйчүүд маань юу гэдэг яг энэ сэдвтэй холбоотой тийм одоо айдас юм уу буруу ташаа ойлголтууд одоо юу гэж соёл гэдээ ярьлаа бас сэтгэлгээний яг ямар тийм нийтлэг асуудал байгаад байна. Одоо жишээ нь умаа зүүнний хавдрын урьдэл эсвэл хавдрыг үүсгдэг папиллома вирус эерэг илэрдэ гэдэг ингээд би одоо хавдар тусаал өгөх гэж байгаа юм байна гэл юм айдастаа тий тэгээд нэг юм нөгөө сэтгэл түгшсэн санаа зовсон одоо юм болчиход байгаа байхгүй. Эмэгтэйчүүдийн эмнэлэгт орж ирээд тэр эмч тэр хавдрыг үүсгдэг вирус таны биед байна. Гэхдээ одоо яг тэр хавдрыг үүсгэх байхгүй тий. Тэгэхээр тэр хүн яг зөв ойлголтыг аваад дараагийнхаа ингээ нөгөө нэг шатанд ямар шинжилгээ өгөөд онцлуулад ингэх үү гэдэг айдсгүй эсрэгээр ойлголттой мэдлэгтэй болоод гарч чадчихвэл тэр яг тусламж үйлчилгээ аваа гарч чадж байгаа байхгүй тий. Танд хавдар үүсгдэг вирус байна гэж гаргах биш. Хавдрыг үүсгдэг вирус байна. Энийг одоо тий дахиад лавшруулаад хоёулаа шинжилгээ авнаа. Ийм шинжилгээ авснараа ийм илрүүлнэ. Илэрсэн хойно хоёулаа ингэж эмчилнэ. Ер нь одоо маа зуны хавдрын урьдчилж эмчлэгдэж байгаа байхгүй. Тэгээд урьд хавдар гэдэг чинь шууд зүгээр яж хаад хавдар болох байгаа байхгүй. Тий. Папиллома гэдэг вирус нөгөө хавдрыг ч үүсгэж байгаа. Тэр вирус байна уу юу? Байлаа гэх дахиад итгэвтэй мүү итгэхгүй мүү гэж шинжилгээ аваад вирус илэрсэн хүнсээ дахиад муу зүүн эсийн шинжилгээ аваад гэдэг ингээ үе шатта эсийн шинжилгээ өөрчлөлтөд хараад эдийн шинжилгээ аавна ингээ таныг би оншиг эцсийн юу хүртэл оншлох боломжтой оншиллоо гэхэд эмчлэх бас одоо боломжтой байхгүй те эрт үед нь илгүүлж бүгдээрээ чадах юм бол ер нь бүгд одоо хавдрыг эмчилж болох юм байна гэдэг дүр зураг одоо ер нь байгаад байна тий. Яг энэ дээр нэг дөрвөлөө асуухад одоо яг манай том ох яг тэр нэг юм урьдчилан сэргийлдэг насан дээр ирж байгаа байхгүй сая тэгээд манай гэр бүлт чинь тэгэл хагас жилийн яриа болно шүү дээ нөгөө вакцины хийх үү яах уу гэд тэгээд зүгээр би зүгээр яг хөндлөнгөөс анзаархад яг юм мэдээл айгүй хүртээмжүү те айдас болгоомжл айгүй хэцэг хчүүдийн дунд байгаад байна. Энэ дээр та зүгээр яг мэрэгжлийн үний хувьд бас юу хэлэх үү? Вакцина хийх нь зүйтэй. Одоо хүмүүс бол Монголд орж ирсэнд бол баярлах хэрэгтэй. Одоо Солонгос руу хүмүүс октоудаа авч хийлгэж ирсэн шүү дээ. Яг Монголд байхгүй байх. Бүр айхтар хүмүүс ч бүр судалсан мэдсэн байгаа тий. Тэгээ ингээ вакциныг хийлгээд ирлээ гэд ирж байгаа байхгүй. Одоо бол бид нар вакцинаас ямар ч айхан байхгүй шинжлэх ухаан угаасаа унтаас ирэхээр хөгжиж штэ тий. Энэ хурдтай байгаа үед газ зэрэгцээл уншаал мэдээл ойлгоод одоо өөрөө ойлгохгүй бол нөгөө өөр хэлээс татаад ч юм уу тий. Ингээд одоо мэдээл бид нарт дэлхий бөөрөн хэл болчлаа ер нь бол тий. Тэгэхээр энэ дээр бол вакцина хийлгээчээл гэж уриалмаар байна. Одоо охтуудтай хүн битгийгэл би одоо хүүтэй манай хүү яг 13 настай хахад нь би ирээдүйн бэрийнхээ төлөө гэд хүүдээ хэлсэн байхгүй юу. Тэгэхээр одоо хийлгээсэй л гэж бодож байна. Одоо хоёулаа түрүүний сэтгэлгээний асуудал нь ер нь зүгээр яг хуу эмэгтэйчүүд ингээд эрүүдэнтэй доктортой урьдчилан сэргийлэх төр соёл суухын тулд ер нь бас ямар тийм одоо дадлууд байн хийж явах тэр үүдгийн дадлууд нэг хэрэгтэй байна тий. Анхааруулж хэлэх зүйлч гэдэг юм уу.
эцэг их болж байгаа чи өөрөө бас хариуцлага байхгүй тий. Охин хүүхэдтэй болсон бол наазах эрүүл ахуйн соёлтой байх хэрэгтэй тий. Эхлээд охинтой болсон бол өөрөө бүсээ арчдаг чадвартай болох үед нь л урдаас нь хойш нь арчулж эхлэх юм тий. Шилжилтийн насанд ирэхэд сарын тэмдэг Страс Дамскийг ойрхон сойлуулдаг байх ч юм уу. Эрүүн нүрээр ингээ батг гараад ингээ тахтан нэг дааврын шинжилгээг өгүүлчихдэг ч юм уу тий ээж нь. Тэгээ ингээд шилжилтийн насанд охин болоод одоо охин үеэсээ шилжилтийн насын өсвөр насны эмэгтэй болох үед нь жирэмснээс хамгаалах зөв ойлголттой байх тий. Хүсээгүй жирэмслэлтээс өөрийгөө хамгаалах, гэр бүл төлөвлөх тий. Энэ бүх ямыг ингээд нөгөө өөрөө чадахгүй бол чаддаг хэмжээр дагуулад очих ч одоо соёл байгаа тий. Ингээд анханаас нь охин байх үеэс охтуудаа зөв гой бэлдээд ингээд явчих юм бол ирээдүйд одоо өвчлөл хүсээгүй жирэмстэй гэр бүл төлөвлөлт эсрэгээр бүр салалттай одоо энэ Монгол улсад өндөрсөд байгаа хүртэл буурах одоо гэж дүр зурагтай гэж харж байгаа байхгүй. Та ер нь яг анх яаж яваад одоо ийм мэрэгчлэлтэй болов те анхны зорилго байсан уу те? Эхлээд болохоор би ангаахад бид нар орж хахад манад энэ ашуусын их цэцэг гэдэг юм шиг орхон эмэгтэйчүүд айгу гоё эмэгтэй их орхон эмэгтэйчүүд хичээл ордог байсан. Тэгээд ингээ орж ирээл та нар 6 жилээр төгсөөл өрхийн юмч олно ингээл өрхөөр тойрол ингээл явна те. Гутал чи ингээл аяа муухай болоод ингээл орж ирдэг юмч байх уу эсвэл юм гоё нарийн мэрэгжлийн юмч болчоод тэгээд ингээд гоё байх уу одоо энэ мэрэгжлийг сонгосны үнцэнтэй ах юм байх уу гэх. Тэгээ өөрөө болохоор ингэж ярьчихсан байхгүй ингээ хүүхэд нь уйлаад тэгээд ээж нь баярлаа амчээ гээд ингэх мөч гоё гэл гэхдээ би тухайн үед оюутан бахтаа нэрэл аим гоё ах та тий ээж нь өгөөл хүүхэд нь ингээл гүйлал тий ингээд тэр мөч нэр яа гоё хата гэл. Тэгээд би бол ангаахт анх орохдоо мэдрэгдээ юм ч бодно гэж боддог гэсэн байна. Тэгээд уламжлалт мэдрэгт хоёрыг хослуулсан юм гоё төв мөвтэй болно гэж дотроо төсөөлж явсан байхгүй 4-р курс хүртлээ. Тэгээ их цэцэг юм чинь тэгэж ярьснаас бол багш маань тэгэж ярьснаас болоод би их орхон юм чолоод тэгэл эргэл буцалтгүйгээр яг тэр хичээлдээ ингэж явсаар агаал. Тэгэл төгсөөл их орхон эмэгтэйчүүдийн юм чи резидентэд сураал ихнэл хас дээр их орхон эмэгтэйчүүдийн юм шалсан. Тэгэл яг их орхон эмэгтэйчүүдийн чиглэлээр ингэж ажиллаж авч байгаа. Яг тэрүүгээрээ ажиллах мөчөд бол гоё л ясан л та. Яг ингээл ээж нь ингээл баярлаа амчаа гэл инээмсэглэлтэй хөөхт нь байлаа. Тэгэхэд гоё байсан. Гэхдээ ингээд дандаа хүмүүс хүндэрсэн хайна ирээдсэн байхгүй юу. Одоо Монгол улсад жирэмслэлтийн тоо буурсан байхгүй юу. Хяналтын тоо эсвэргээрээ их нэлхас төрж байгаа хүндрэлтэй жирэмслэлтийн тоо ихссэн байхгүй юу. Зөв. Тэгэхээр одоо хяналт буураад байгаа мөртлөө хүндрэлтэй жирэмслэлтийн тоо ихсээд байна гэдэг чинь ээжүүд өөрсдөө эрүүл ахуй мэдлэг боловсралт энэ юм муутаас адаглал шүдээд амдуулчаа жирэмсэн болмоор байгаа тий. Тэгээ ийм мэдлэг муутааг одоо би энийг би ганцаараа чадахгүй ч гэсэн ингээд нэг юм урьдчилан сэргийлээд ингэдэг байгаасаа гэсэн үднэс хувьд гарсан гэсэн үг. Тэгээд яг ингээ ганцаараа эмнэлэгтээ суугаад энийгээ ингээл орч ирсэн хэдэн хүндээ хилээ суугаад хасаа илүү те ингээд жишээ танаа подкаст орч юм уу ингээд гоё эргээр илэрхийлэх юмсан гэсэн бас бодол хөтлөгдөн гэдэг. Та эмчилгээс илүү урьдчилан сэргийлэх тал руу анхаардаг гэж байна. Тэгэхээр яг энэ нэг бизнес дээр яг харилцагчтай харилцах юм дээр яг ямар хуу механизм процесс болж буудаг вэ? Та бол одоо мэдээлжүүлэх дээр бол аягүй их цаг зарцуулж байгаа гэж бодож байна. Яг тэр талаар тодруулж байна. Би бол яг энийг бизнес гэж болж харж анх бол эмнэлэг мөвлөгт гараагүй юм. Яг нэг юм гоё мэдээлэл хүргэдэг юм гоё төвч юм юм гоё байгаасаа гэж бодсон байхгүй юу те. Тэгэл ингээ хүргэдэг. Гэхдээ энэ том хотод ганцаараа дуу хоолой хүргээд ингэнэ гэдэг бол юу. Гэхдээ бүгдээрээ нийлээд бол хөргөчж олж дээ. Тэгээд орж ирж байгаа хүмүүстэй болохоор яг тухайн хүнд нь л таарсан юм өгсөн гэж хүсдэг. Яг урьдчилан сэргийлээ цаашаа нэг хүндрэхгүй хүн шиг одоо папиллома вирус илэрсэн болвол тэр папиллома вирус нь хавдар болохоос наагур энэ хүний мөчрийг олоод өчгөөсөн тий. Яг ингээд өөрөө чад хүртлээ судлаад бүр чаддгүй юм бол тий 3 дугаар шатлал багш нартайгаа холбоод ингээд нэг энэ хүний асуудлыг яаж игээл нэг хүндрэхгүй шийдэхин сан гэсэн юм чин хүсэлт ингээд яваад идэв. Тэгэл тэрэндээ л ингээд хөтлөгдөөл хүмүүст хэлж авсаар агаад яг өсөөсөөгүй бизнес руу орчихлаа юм л да. Тэгээл үе тэнгийнхэн маань одоо бизнесийг яг яаж хийдیں гэдэг үүднээс ингэж явж агаад бизнесийг юмэн руу орсон. Тэгээл гişүүн болоод ингээд явж байгаа. Гэхдээ бол айгу баяртай байгаа. За баярлалаа. Энэ химид оюун суурилсан Sericare гэдэг энэ технологич бол одоо танаа дээр л байгаа технологи юм шүү дээ тий. Хэд хэдэн газрууд байгаа. Энд болохоор би яг Солонгос улс руу өөрөө яваад энийг үйлдвэрлэсэн одоо Intel гэх корпорац дээр нь очиод зурганд нь суугаад тэгээд манайх нэвтрүүлсэн. Тэгээд аль бис нэрхтээ бол яг хардаг. Гэхдээ AI эмчиг орлох уу гэвэл үгүй байхгүй.
Зүгээр бид нар бол өмнө дуран колкоскоп гэдэг дурангаар одоо ийм бодисын тусламжтайгаар одоо тэр муу үзүүний өөрчлөлттэй хэсгийг хараад тэгээд эд авах ч юм уу те ингээд нэг шинжилгээг хийдэг байсан болоод AI надад тусалж байгаа байхгүй те илүү наривчлалтай илүү одоо ийм намайг алдаа гарах те бит хоёр нийлж гэх юм уу те ингэж арай өндөр магадлалтай хариу гаргаж ирж байгаа гэсэн те. Тэгэхээр бол яг AI бол эмчиг бол орлохгүй зүгээр бидний онш юм дээр илүү дэмжлэг болж байгаа л гэсэн. Олон тохиолдолд ингээд эмэгтэйчүүд ерөнхийдөө гэдэг чинь олон эмэгтэйчүүд яг ийм эмзэг хувийн сэдв байдаг тийм ээ. Тэгээд янз бүрийн айцтай эмчтэр ирж чадахгүй хүмүүс олон байдаг. Ер нь яг тэр тохиолдолд та нар бол баг ийм сэтгэл зүйч ажил хэрэг гардаг бах те. Ер нь яг тийм эмэгтэйчүүд зориулаад таваас юу хэлэх хэрэгтэй вэ те? Юунд итгэлтэйгээр ирэхийн тулд яах хэрэгтэй вэ ч гэдэг юм уу? Манайх бол нөгөө хувь хүний нууцлалтаа гэдэг манай одоо бүр юм өрөө яваахгүй яа. Бүх одоо клиник ч юм уу ийм юунуудаар утаснд ингээ мессеж мэдээлэл хариун ч юм уу очтдоггүй. Тэр хүн яг өөрийнхөө хувь мэйлээ өгөх юм уу? Өөрөө биеэрээ ирээд зөвлөгөөгөө аваад гараа явдаг. Сайн тайлбарлаад ингээ гоё сонсоод ярих чинь бас юм бичиж өгснөөс заримдаа бас гоё имчилгээ болдог. Тэгэл хүнээс сонсож байгаа бол ярилцах шаардлагатай хүн байвал ярина. Тайлбарлах шаардлагатай хүн байвал тайлбарлаж өгнө те. Тэгээд тэрнийхээ дараа л ер нь бол нэг яг эм тан руугаа одоо ер нь бол ихэнх нь төрсний дараа эмэгтэйчүүд байна те. Сэтгэл готрол сэтгэл зүй зөндөл юм байгаа хгүй ер нь бол гэр бүл нийгэм дээр те. Тэгээд ихтэй жоохон сонсхийг хичээд юм а. Тэгж байгаа л тэр хүнийхээс хэрэгцээ шаардлагатанд тааруулаад хариултыг өгөө. Тэг манай эмчиг дээр бас сэтгэл зүйч бас ажиллаж байсан нэг хэсэг. Тэгэхээр бас эмэгтэйчүүд эрүүл мэндийн дотроос тодорхой сегментүүдийг гэж ойлгож одоо залуу эмэгтэйчүүд юм уу дунд насныхан за тэгээд одоо нөө цэвэрсний дараах бас тодорхой асуудал байгаа. Тэгээд ихэд яг энэний аль дээр та нар илүү анхаарч байна бас сүүлүүдийн нөгөө нэг цэвэрсний дараах бас эмэгтэйчүүд эрүүл мэндийн асуудал бас нэлээд яригдах болсон байлээ. Энэ дээр бас жоох юм ойлголтууд үүд мэрэгчлээ. Насанд нь тааруулаад аль болох ингээл хүртээмжтэй зөвлөгөөг нь өгөх хичээдэг. Одоо шилжилтийн нас өсвөр үе байвал те нөгөө нэг HPV вирус, дэлхийн замын халдвар төвчнөөс сэргийлэх те жирэмснээс хамгаалах энэ гэл дунд иргэм насаа байвал одоо нөгөө нэг жирэмсэнд өөрийгөө хэрхэн бэлтэх вэ? Хэрхэн эрүүл зөв тээх вэ? Төрсний дараа одоо тэгээ хэрхэн одоо төрсний дараах процесс өртөхгүйгээр ингээ хөнгөө хөөрхөн даваа гарах вэ те. Цэвэршилт байлаа гэхэд цэвэршилтийн дараах үе дээр цэвэршилт ч өөрөө цэвэршилтийн урьдчил цэвэршилтийн үе цэвэршилтийн дараах гэд бас нэг том юм процесс явагдаж байгаа байхгүй тий. Гэтэл одоо цэвэршилтийн үед одоо зүрх өвдөх, үе мөчөө өвдөх, сэтгэл санаа тогтворгүй болох тий. Гинт ингээл уурмар ч юм шиг, гинт инээмэр ч юм шиг юм одоо хүний өөрийнх нь бие гормоноос хамаараад савлаад шүү тий. Тэгэхэд одоо хүмүүс зүрх өвдөд ингээд зүрхний эмчит үзүүлээд идэх ч юм уу тий. Үе мөчхөд янгнаад яна гээл үе мөчөө үзүүлдэг ч юм уу ингээд эсвэл сэтгэл зүй болохгүй ханаа гэж сэтгэл зүйчд ханддаг ч юм уу те ингээд яваад байгаа гэл ингээд өөр өөрийнх нь насанд нь тохирсон зөвлөгөөг нөгөө л аль болох шийдэх хэлчихдэг. Яг одоо танаас салбартаас юу гэдэг юм бас тодорхой ёс зүйн хэм хэмжээнд байдаг бах та. Ерөн зүгээр яг эрүүл мэндийн үйлчлэгээ бизнес болохоор тэр тал дээр нэл анхаарах хэрэгтэй болдог. Яг танаас салбарт яг юу гэдгийг тэгээд танай бизнес дээр яг ингэж болохгүй тэгж болохгүй гэсэн юм ёс зүйн ямар хэм хэмжээнд байдаг. Хувь хүний нууцлал байна. Нэгдүгээр бүр хамгийн том юм чинь нууцлал шүү дээ. Тэр хүн одоо надад л итгэж надад л тэрийг ярьж орж ирсэн учраас яг л тэрийг хоёрдугаарт нөгөө харилцаа хандлах гэдэг юм байна те. Нөгөө хүний чи одоо эмчнэр загнаад гэдэг байгаа байхгүй те хүмүүс чинь загнадаг юм лэг байна ч юм. Тэр бас чухал асуулт шээ те. Тэгээд яг нөгөө нэг одоо нөгөө хүмүүс нэгнийгээ сонсохоо бэлдсэн болоо гэж би бас бодоод байгаа байхгүй те. За тэгээд яг бизнес гэж бол яг хийж мэдэхгүй шүү дээ. Бид нар ч одоо ангахад ингээл явсаар агаад сураад нэг эмчлэх ёстой гэсэн сэтгэхгүйгээр л одоо энэ хүртэл явж байгаа. Яах вэ одоо тэгэл нэгэнд хувьд гарсан эмчин төрөөс хөдөлгөөн цалингаа өгдөө тий ингээл процесс бол явагдчихл байгаа. Гэхдээ нэг тийг яг бизнес руу ороод ингээд яваад идэггүй юм. Зөв. Тусдах юмсан гэдэг сэтгэл байна. Тусдах гэдэг сэтгэл маань өөрөө баг хүссэн үсээгүй бизнес руу хөтлөөд энэ ер нь одоо эрт илрүүлэг гэдэг одоо юу нэг ямар давтамжтай байх хэвээр ер нь нас бүх насанд хамааруулаад ер нь эрт илрүүлэг гэдгийг ямар давтамжтай хийх ёстой гэдэг дээр дэлгэрэнгүй мэдээлэл өгөө.
жил болгоо урьдсан сэргийлэх үзэлтэд эрт дэлгүүлгээр орох хэвээр. Гэтэ орцсон юм чи ингээ зовирлаад хахад бол яваад тахгүй. Сайн намаагүй илрүүлгээр үзсэн чинь зүгээр гэсэн гэд өөртөө зовир илрээд хахад яваад иж болохгүй. Зовир илэрсэн бол мэдээж үзүүлэн хамтан тухайн ямар зовир илэрж байгаагаас хамаараа тэр чиглэлийн хэмжээнд ямарчсан хандах хэрэгтэй, үзүүлэх хэрэгтэй. Яг урьдсан сэргийлэх үзэлтэд бол жилд нэг удаа хүн болгон орох хэрэгтэй. Өвчнөг ер нь бол өвдөх, даамжрахаас өмнө урьдсан сэргийлээд олж авах юм бол эмчлэх болон одоо эдгэрэх, хүндрэлээс сэргийлэх энэ маш өндөр хувьтай болоод ирж байгаа. Тэгээд тухайн хүндээ ч гэсэн тийм тариа эмчилгээ, хүндрэлээс сэргийлээд ингээд цаашид гарах үр дагавраас ингээд наан мэдж байна гэдэг чинь гэр бүл, сэтгэл зүй, эдийн засаг бүх юм хамаатай болоод явж байгаа. Тэгэхээр ер нь бол урьдсан сэргийлэх үзэлтэд тогтмол орж хөвшөөсэй л гэж бодож байна. Одоо эрүүл мэндийн үйлчлэгэн дээр хүмүүс чинь ингээд нэг нэгнээс авсан мэдээллийн дагуу ингээд аль нэг газар очиж үзүүлэх нийтлэг юм те. Яг энэ эмэгтэйчүүд эрүүл мэндийн холбоотой эрүүл мэндийн байгууллага ер нь сонгохдоо бас юу анхаарах хэрэгтэй те. Ямар сувгуудаас мэдээлэл бол илүү одоо баталгаатай гэдэг ч юм уу. Тэр тал дээр аягүй илүү. Нэгдүгээрт яг эмнэлэг байгаасаа гэж хүсэж байгаа байхгүй юу тий. Эмнэлэг байгаасаа тэр нь нарийн мэрэгжлийн эмчтэй тий. Юу үзүүлэх гэж байгаа гэдгээс хамаарат ингээд нэгнийгээ дагаад одоо энэ туслал одоо айгүйх тэгж орж ирж байгаа байхгүй. Энэ Япон бэхлүүд гэдэг туслал айгүй сайн гинэ. Манай найз хийлгэсэн. Тэгээд би хийлгэх гэж байгаа ч юм уу тий. Эсвэл манай нэг найз тим шинжилгээ өгсөн чинь тим гарсан гинэ. Тэр зовир надад дэлгэрч байгаа. Тэгээд өгчих ч юм уу. Тийм буруу ташаа. Гэтэ зовир илэрсэн бол тэр чиглэлийн эмчид үзүүлээ л тий. Одоо дунджаар эмч нарын үздэг зөвлөгөө нэг 25,000-аас 60,000 лаад байгаа шүү дээ. Манайх бол жишээд 25,000 байхгүй. Эмч өөрөө үздэг зөвлөгөө. Тэгэхээр тэр чиглэлээр тэр хүн чинь өөр аав ээжтэй удам судар гентэй идэж ууж байгаа хоод орчин нөхцөл шал өөр шүү дээ тий. Тэгэхээр яг тэр өөрийнхөө одоо зовир илэрж байгааг хин нэгнээс биш яг мэрэгжлийн нарийн одоо тэр чиглэлийнхээ эмчээс аваад тэрэндээ таарсан шинжилгээгээ өгчдөг тий. Үнэхээр ядраад байгаа юм бол одоо эрцийнхаа шинжилгээг өгчих, дээгээ өгчих, цус багталтаа үзүүлчих. Ядрахад нөлөөлж болох юу байгаа тэр нөлөөлөх хүчин зүйлүүдээ өгөөд ялгаан онцлогоо хийлгээд тэр чиглэлээрээ одоо дээ дутуу байх юм бол тэр бэхлүүд Японд бас тийгээд яах юм бэ? Тэрийг хийгээд ядарсаар л байна. Дээгээ нөхөг юм чинь тий. Цус баг байхад тэр цус баг хүн чинь бас аюух ядардаг шүү дээ. Дээд баг хүн чинь бас юм ядраа гэдэг амархан юм өвчлөлт ядардаг. Тэгэхээр одоо нөгөө нэг Японд бас хийгээд яах юм бэ тий? Сүлжөөл ахгүй. Цус багталтын гот хүмүүс бүгдээрээ төмрийн бэлтгэл буугаад байгаа. Тэр чинь цус багталт чи өөрөө дотроо төмөр дутлын цус багтал, пойл дутлын цус багтал, BR2-ын дутлын цус багтал гэл ингээд задраад явж байгаа байхгүй. Цус багталтын шинжилгээг дэлгэрэнгүй. Пойл ч юм уу BR2 ч юм уу дутуу цус багталттай хүн төмөр уугаад яах юм бэ тий? Гэх мэтчлээ ингээд ер нь бол яг үндсийг олж юмыг эмчлээсээ улс өрөөнд олж одоо ингэж нөгөө яг нарийн мэрэгжлийн тэр эмчтэй хандаасаа шинжилгээнүүдээ өгдөг байгаасаа тэрэндээ тохирсон эмчилгээ хийдэг байгаасаа л гэж одоо хүмүүсийг уриалмаар байна да. За Улаанбаатар хот манаас одоо эрүүл мэндэд янз янзын сөрөг нөлөөлөх хүчин зүйлс нэлээд байгаа. За биднэрт байгаа гол одоо хамгаалах хэсэг нөөц бол тэгээд дархлаа штэ тий. Тэгэхээр нөгөө амьдрах орчин бас тэгээд амьдралын хэм маягтай холбоод авч үзвэл эмэгтэйч эрүүл мэнд дээр бас яг гол анхаарах зүйлс гэдэг 2-3 зүйл хэлээ. Ер нь бол хувийн ариун цэврээс хэлж байгаа штэ эмэгтэй хүний өөрийнх нь ер нь бол одоо миний үзэж байгаа сэдв чи эмэгтэйчүүдийн л одоо нэг хэсгийг л одоо яах гэдэг хэсэг байгаа. Тэгэхээр одоо хувийн ариун цэвэр гэдэг дээр одоо бидээ сулдуурыг бас айгүй хэрэглээд байна тий. Бидээ сулдуур чи өөрөө одоо яг ингээд ардаас нь урагшаа шүршээд байгаа байхгүй тий. Тэр өөрөө бактери гадалтай өтрийн өрсөлдөлийн үсэг шалтгаан болж юм. Тэгээд энэ ажил ачаал төрөлт мөрөлттэй холбоотой геморрой цагаан мах хэрэг байна тий. Охтууд одоо энэ залуу охтууд юм нөгөө бикини татвар хувцас тий. Утсан юм татвар хувцас өмсөж байгаа холбоотой бас өтрийн өрсөл үсэг эцэстий төдлөх энэ төр одоо тэгэл насандаа байгаа байхгүй тий. Тэгэл өсвөр насны охтууд болоод тиймэрхүү байгаа. Дунд иргэм насанд болоод ирэхээр одоо нэг төрөлт гэр бүл төлөвлөлт жирэмсдэлт эрүүл тээх жирэмсэлтэнд өөрийгөө бэлддэг болж сураасаа тий. Хитээд одоо шүднээс эхлүүлээд ингээд бүгдээ сайхан үзүүлээд тэгэл өвчтөе эргэтэн байх юм болоод урьдсан сэргийлэхүүд одоо тэрийг үзүүлээд эмчлүүлчихэд жирэмсэн болоосаа одоо тэгээд энэ нөгөө амьгүй төрөлт өсөлтгүү гэдэг юм аяг болоод байна тий. Цувалбалт энэ төр дээр урьдчилаад тоорч гэдэг шинжилгээ өгөө. Тэр нь бол яг
вирусууд л байгаа юм л да. Бид нэр баг байхад байдаг гэсэн улаанууд хавдар салхид цэцэг гэдэг. За тэгээд тэр тоогч гэдэг шинжилгээг өгөөд үзээсэй. Одоо тэгээд цус багталт байдаг бол тэрийгээ сайхан өгчөөсэй. Тэгээд жирэмсэн болохоос 6 сарын өмнө нөхөртөөгөө хоёулаа хамтдаа фолио хүчил гэдэг юм уугаасай тий. Тэгээд одоо жирэмсэн хугацаанд яг одоо тэр нэг уугад одоо яг хоногийн хэрэгцээнийхээ эрдэс битмийн эмчийн хэлсэн заавар зөвлөмжийг дагаад ингээд үзлэгтэй хамрагддаг байгаасай. Хяналтандаа эрт ордог байгаасай тий. Төрсний дараах үе чинь бас 2 жил үргэлжилж байгаа шүү дээ. Төрсний дараа 2 жил дотор бол тэрс одоо нөгөө 2 жил олж иж эмэгтэй хүний физиологи яг нөхөн сэргээд анхнаж шиг болж байгаа байхгүй тий. Тэр хугацаанд одоо гэр бүл төлөвлөлтийг зөв хийдэг байгаасай, төрөлт хоорондын хугацааг одоо төлөвлөдөг байгаасай гэр бүл. Тэгээ цэвэршилтийн нас болоод ирэхээр цэвэршилтийн урьдлаа үеэсээ эхлээд омега Д энтраа уугаасай тий. Кальц одоо эрчцүүдээ өгөөд ингээд сэргийлж болдог бүх юм байгаад байгаа байхгүй. Бид нар жоохон мэдлэг хандлага өөрийгөө жоохон юмны нэгт тавиа хайрладаг байх юм бол бүх зүйл одоо ингэ боломжтой байгаа гэсэн. Бас нэг оролцогч байгаа нь одоо гэр бүлийн хүмүүс байгаа даа шүү дээ. Нөхрүүд тэр хүмүүс тандж ирэн таас юу гэж заах вэ? Ээж ирүүс харуул ирч хүчтэй одоо юм гоё байхад гэр бүл юм дулаан гоё байгаа юм шиг л надад ер нь бол мэдрэгддэг. Тэр айл ингээл нэмэгтэй хүн нэг юм эрүүл хүнчийн нэмсгэлсэн ирч хүчтэй гэр бүлдээ зарцуулах цаг нь хүртэл өөртөө тий өөртөөгийн хандаа хүүхдтэй ээж өөрөө өвчлөмтгийс ингээд ядруу суул дээрээ өөрийгөө яг гэсэн орой хараад ч юм аз жаргал муутай ядарсан юм байхад бол тэрийг дагаад юм гэр бүлийн уур амьсгал бас буурд юм шиг санагдаад байна. Санагдчих жоохон ер нь бол тийм тий эрүүл хүнчийн эрүүл ээжж л яа. Тэгэхээр гэр бүлээрээ одоо тэ аав нь гээд хойшоо байхгүй хүүхэд нь гээд ихгүй яг гэр бүлээрээ жилд нэг удаа урьд зэрэг гүйцэтгэдэг хамтчихад. Хин нэрүүлж ш тэр гээд бүлийн хандж байгаа. Тэгэхээр одоо заавал эмэгтэй хүн бүгдийг санаачлаад ингээд урьсан зэрэг гүйцэтгэдэг орё хоёлаа явъя гээд тахгүй. Бас аав ч гэсэн хаяа та тий санаачлахтаа агаад хоёлаа ингийн ойрд чимэн ядраад байна уу да хамт чамаагаа үзүүлчихье ч юм уу тий байж болно ш. Тэгэхээр гэр бүлийн ер нь бол хамтдаа эрүүл ээжж хамтдаа аз жаргалтай уртуудаа хүүхдийнхээ төлөө одоо энэ нийгэмд сайн сайхнаар үлгэр дуурайлуулахын төлөө ер нь бол хамт хийчих хэрэгтэй гэж. Түрүү та нөгөө дурдсан ингээд хүнд төрөлтүүдийн тохиолдол ихсээд ингээд энэ яг нийтлэг хүчин зүйлснийг юу байгаад байна? Яг нийгэм биологи одоо энэ байгаль хоол унд бутаа унаар зөндөл юм хамаарж байгаа ч гэсэн хувь хүнээсээс хамаарж байгаа шүү дээ. Хоол тэгээд нөгөө амьдралын юм аяар ажлын нөхцөл тий. Тэгэхээр ер нь нөлөөлөх хүчин зүйл маш олон. Тэгтээ тэглээгээд одоо нөлөөлөх угаасаа тэгж байгаа юм чинь ингээд ахгүй яг сэргийлээд л яг уул нь бол боломжтой байгаа байхгүй. Яг л ингээл хүн яг хүсэл жирэмсэн болсон бол тэр бүгдийг эрүүл хөвлөхийн төлөө ингээд хичээж болж байгаа байхгүй тий. Тэгэхээр эмэгтэйчүүд яг жоохон л юм хандлага, хэв маяг, эрүүл мэндийн боловсроод энэ юм дээр өөртөө цаг гаруудаад тий. Одоо юмч биш ч гэсэн одоо ингээд мэдээлэл одоо ингээд өчнөө хангалттай болчихлоо шүү дээ дэлгэрэнгүй тий. Яг л юм өөртөө хайртай тэрний хойноос ингээд эрэл хийлдэг тийм байгаасай. Эрүүл зан үйл хөвшил гэр бүл хооллолт одоо ядаж амралтын нэг өдрөө агаарт гардаг ч юм уу тий. Гоё дадалтай болоосаа гэж бас бодчих. Яг зөвхөн эмэгтэйчүүд гэхээсээ бас илүү тэр тий. Зөв. Подкаст маань төгсгөл рүү ойртож जैन. Тэгээд бас танаас сонирх зүйл нь за та одоо яг мэрэгчлэлийн хүний хувьд за бас тэгээд одоо бас өөрийнхөө төвийг бас цааш нь яаж хөгжүүлмээр байна, хааш нь яаж тэлэх үү, өөрөө бас яаж хөгжих үү гэдэг дээр алсынхаа зорилгоос олцвол. Би болохоор одоо нэг юм эхлээд болоод яг эмэгтэйчүүдийн өвчнийг одоо юм урьдчилан сэргийлээд юм гойгоо шинжилгээ, дэвшилтэд юмнуудыг аяг сонирхож байсан. Одоо болохоор юм солонгос гэдэг шиг юм арьс гооцсол эмэгтэйчүүд ингээд цогц хослсон байгаасаа гэдэг хүсэл ингээд байнгын удаа гэсэн. Одоо солонгост ч юм болохоор ингээд хүмүүс орж ирээд ингээд нүүр мөрөндөө аяг гой юм хийлхэнгүүтээ эмэгтэйчүүдийн үзүүлэлт шинжилгээг өгөөд ингээд цогц яг тэр эмэгтэй хүн хэрэгтэй байгаа бүх юмыг аваагаар авч байгаа байхгүй тий. Яг Монголд яг тийм төв байгаасаа л гэж ер нь одоо зорж хичээж судалж тэгж. За баярлалаа. За тэгээд подкастын төгсгөлд ер нь та хамгийн чухал зөвлөгөөгээд манай сонсогчдод зориулж хэлвэл тийм зөвлөгөө юу? Охид эмэгтэйчүүд минь бүх юмны одоо ихэнд өөрийгөө тавьдаг байгаасай. Тэгж л бодож байна. Ер нь бол
одоо ингээд хүүхнүүдийг хараад хаад бол за би яг хүүхдэд тэгчээ тэрийг нэг ингэчээ гэд юм хин сэтгэл хайчгүй те эмгтэй хүмүүс чи яг бүхний төлөө байгаа хгүй те яг тихгүйгээр яг нэг удаа ч гэсэн өөрийгөө сонсоод өөрөө юу хүсэж байгаа гэдгээ ойлгоод эрүүл мэнд дээр маань юу болохгүй байна гэдгээ нэг одоо ингээ анхаарад тэр эмгтэй ч юм уу өвчтэй ч юм уу ингээ гоё хандаад ингээд бүх юмны ихэнд өөрийгөө тавьдаг байгаасай гэж хүсэж байна. За баярлалаа. За ингээд бизнесмен подкастын дугаарыг ингэрээд өндөрлөе. За манай сонсогчид бизнесмен подкастын YouTube channel-ыг дагаарай. За ингээд бас үзэгчдээ сануулхад манай подкастын дугаарыг спонсороор Димбэ гэдэг юм одоо айрны сайхан брэнд хамтарч ажилласан. Манай подкаст минь айрхтай подкаст одоо явчих шиг боллоо. За ингээд танд бас баярлалаа. Манай подкастын дугаарт MD Healthcare Center төвийн гүсэх захирал ерөнхий эмч мөнх туяа оролцолтой ингээд та нарын бас ажил дамжилт үсэ. За баярлалаа. Та нарын ажилдаа амжилт хүсье. Баярлалаа.